샘뱃차노 샘뱃차노 어떻게 아픈 것 같은데 말 때나 비디오 듣느더라 카메라에 쓴 바가 지금 저 이게 차 이때부터 조금 왔다가 같이 쓰고 올라 왔다라 되게 아 오늘들 아 뭐나 라디오 선수 저거 아 같은데 이거 드림 인디 그러게야 Тэгэхээр Солонгос цаг одоо 20 цаг 16 минут болсон байна. Уг нь бид яг 20 цагаас нэвтрүүлгээ эхлэх байсан боловч өнөөдөр яг нэвтрүүлгийн үед шууд хурж байгаа гэдэг утгаараа за мөн өнөөдөр нэвтрүүлэгт маань одоо маш их шинжилтүүд одоо медиа шинжилтүүд явагдаж байгаа учраас өнөөдөр яг ингэж хүрэхээр болоод бас цаг маань оройтсан байгаа. Тэгээд энэ бүх зүйлээс хүлцэл өчх нь зүйтэй болов уу? Тэгэхээр манай нэвтрүүлгийн үед болохоор одоо хоёр дахь дугаараа хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр шинэ нэвтрүүлэг гарч байгаа учраас бид нар бас одоо маш их туршилтууд хийж байгаа. Тэгэхээр энэ удаа бас ингэлээ. Тэгээд за ямар ч тач ямар ч өнөөдөр ингээд та бүхэнтэй уулзсанаа баяртай байна. Тэгээд сайн сайхан юу нэр бэ? 7 хоног ямар хөө өнгөрөө. Цагаараа явуулахаар өнгөрсөн 7 хоног ингэсэн баггүй юу? Яг эхний нэвтрүүлгийг хийж байхад бид нар ингээд шинэ зал сарын баяр болох гэдэг. Гэхдээ сүүлд айгуу тийм дулайхан байна. Тэгээ ямар ч ингээ Крисмсийн юу одоо өөр амсгал нь гоё декорашн гоё хэрнээ хүүхтэн болоогүй цас байхгүй бороо ороод исэн гэж ярьжсэн чинь. Яг маргаашаас нь хөдөрч ирсэн тийм айгүй хөдөрсөн. Тэгээд нэгэн жоо хүүхтэн болсон. Тэгэхдээ ямар ч байсан Монголд авах шиг тийм часуул малгайл ороогүй тийм хүмүүс байдаг юм шиг одоо орол сүйлт юм байгаа. Тэгээд хүмүүс удаа тийм баяр урамсгаар тийм шинжил болчихсон. Бас хүмүүс ингээ шинжлэр интернет орчихсон. Тэгээд Facebook болон тийм сошиал медиагаар зөв зураг авахулсан тийм хүмүүс байгаа. Тийм тэгэхээр өнөөдөр надад л хөө тийм хүүт мэдрэгдсэн байгаад гоё өдөр байлаа. Тэгээд хүмүүс тийм хүмүүс аягүй гоё тулах өдөр байна. Өнөөдөр их гоё сайхан өдөр алцана гэж ярьсан байгаа. Тэгээд өнгөрсөн 7 хоног гэх юм бол нэвтрүүлгүүд маань бас үргэлжлүүлсээр байсан. Гэтэл сөүлэлтүүд нь нэвтрүүлсэн маань тавханд хүрчээсэн. За бид нар ажиллая гээд ерөнхийдөө ирэн дагуул өнгөрлөө. Дашки их чи өдөр нэмсэн 7 хоног яаж өнгөрөө? Тийм би хүний ажиллаа аягүй туслаа аягүй байсан. Манай 18 тавт өдөр 7-ын төвтөр манай хүү Крисмас хийгээд, цагаалхын Крисмас хийгээд тэгээд амраа. Одоо нэг сарын 14-нд буцаж орно. Тэгээд манай охин болохоор бас Крисмас хийсэн. Тэгээд бид нар бүтэнсээ өдөр суглаан дээр Крисмас хийсэн гэх. Тэгээд ер нь их завгүй. Ер нь өөр амсгал бол Крисмасаар амсглаа. Тэгээд хүүхдүүдээ ирж тийш зөвгөл. Тэгээд тиймхүү завгүй байлаа. Тэгээд 7 хоногос хурдан өнгөрч шүү дээ. Тийм, өдрөөр нь санагд. Тийм, өдрөөр нь санагд л ингээд болсон. Өнөөдөр дахиад энэ 7 хоногийн хувьд сүүлд цож байгаа хүмүүстэй анхаарал нэгээс сүүлд өдөр болсон нь нэмэгтэй байгаа юм би ли 8 градус 9 градус гэдэг их дулаахан байх юм байна лээ. Тийм. Маргааш бүр 11 градус нэлээд дулаахан байх тийм. Тийм гоё байх юм шиг байна. Өөрөөр хэлбэл өдрүүдэд хүмүүс дулаахан байх юм шиг байна. Гэхдээ нөгөө солонгост ингээд цас урахгүй болохоор чинь жоохон би одоо яг өнөө хэлэхэд Крисмасаас цас урчаасаа зам гарахаас өмнө гоё цас бодроод орчаасаа гэсэн хүсэл өртлөө л хараад. Тэгээд дулаахан жин санаа зовоод байгаа шүү дээ. Тэгээд их том болоо гэсэн. Тэгээд тийм зүйлээд сурцсан учраас тийм. За тэгээд манай арай хүмүүс одоо та бүхэн цахим хаягаар танилцуулах байгаа. Тэгэхээр та манай нэвтрүүлэгтээ холбогдож та бидэнтэй бас хамт үйл ажиллагаа явуулах хүсвэл манай вебсайт хуудасгаа www.mdv.com дондор бас radio.com гэсэн бидний веб хуудасгаа та холбогдож бидний бас үйл ажиллагаатай танилцаараа гэж хэлэх байна. Мөн бидэнд Facebook хуудас байгаа, page-уд байгаа. Тэр аккаунтууд одоо бидний ашиглаж байгаа төрлийн хуудасдаар холбогдсон. Бид үйл ажиллагаатай танилцаараа. Тэгээд Facebook хуудсын үед болохоор Mongolian Diaspora Internet Radio Station гэсэн ийм хаягаар бид хуудас нээсэн байгаа. Та бидэнд бас лайк дарж холбогдож. Тэгээд хамтдаа ерөнхийдөө бид нар тархсан монголчуудыг нэгтгэж хамтдаа тухайн таны амьдарч байгаа хот улсын одоо монголчуудын сайн сайхан мэдээг сонсох юм аа. Та бидэнтэй хамтарч ажиллаараа. Тэгээд манай нэвтрүүлэг дэгжин зурх учраас охид бүсгүүд ээжүүд эмгэлтэйчүүд зориулсан учраас одоо энэ тархаж байгаа монголчууд ээжүүд мана охтууд манаас дашки агчтай эртээ холбогдоосаа гэж хүсэж байна тийм үү? Тийм ээ. Тэгээд та бүхний болон та бүхний бас сонирхол бол бидэнд хэрэгтэй байгаа. Тэгээд та бүхэн бас сонирхол хүсэлтэй бидэнд ирэмж олон мөн хайртай хүмүүстээ бас төрсөн өдрийн мэдчилгээ мөн өөрийн зүрхнийхээ үгийг бас тийм биднээр дамжуулж бас та хин нэгэнд одоо өөрөө хэлж чадаагүй зүйлүүдэд хэлж болох юм аа.
Тэгээд бид нэг одоо тиймэрхүү зүйл одоо сонсомоор байна. Тэгэл ийм зүйл талаар ярьмаар байна гэдэг одоо тий. Эндээс тань тэр болон хөндөөд өгдөг тэр сэдвүүдийн талаар хэвлээ бас хамтдаа ярилцаж болно. Тийм юм учраас одоо ийм учраас одоо та бүхэн бид нартай холбогдох хэрэгтэй байгаа. Тэгээд эмгтээчүүдийн хувьд бас олцоо юмнуудаа ярьж тайвширдаг, ярьж ойлголцдог юм шиг тийм стилийн хүмүүс шүү дээ. Тийм учраас бид нэр маш их ярьдаг учраас ойлголцдог учраас та бүхэн бид нартай санал одоо хуваарцараа гэж хүсмээр байна. За тэгээд өнгөрсөн 7 хоног болохоор бидний анхны одоо нэгтгэл байсан. Тэгээд бид зөв болохоор эмгтэн хүний дэгжин гэдэг үгнээс салгаж болохгүй. Эмгтэн хүний дэгжин гэдэг үгтэй хамгийн ойр үг юм байна. А тэгээд эмгтэн болон ээж эмгтэн хүн ер нь одоо охид гэсэн хүмүүс ээж болдог. Тэгээд ээжүүдийг одоо хамгийн ойрхон амархан үгээр тайлбарлах хэрэг хүмүүс ер нь хайртай холбоор тайлбарладаг учраас бид нар бүтэрсэ дэгжин зөрөх гэж нэрвсэн байгаа. Тэгээд өнгөрсөн хамгийн анхны хэсгүүд болохоор бид нар хэцүү мэдрэл гэдэг ярьсан тийм үү? Хэцүү мэдрэл гэсэн сэдвэнд байгаа бид хамтдаа оо халуун тул уур амьсгалыг тийм яриаг бас өрнүүлсэн байгаа. Тэгэхээр өнгөрсөн талаар ер нь бол ээж байх нь энэ дэлхийн хамгийн оо хэцүү мэдрэлээ. Тэгээ ээж байх нь бол одоо тэр хэцүү мэдрэл гэдэг байгаа дотор ээж хүм бол маш олон өөр байдлыг гүйцэтгэж байдаг. Тэгээд одоо нөгөө мэдрэлүүдэг гэж бид нар бас онцолж ярьсан шүү дээ. Болон маажгаа нэгэн дор үсэн гэдэг үг ярьсан байна тийм. Тэгээд бас манай ах хүүхдүүд ч зарим үдсэн ээжүүд маань гэдэг үгээрсэн юм бас зарим нэгэн зүйлүүдийг бас олдсон өөртөө хэрэгтэй зүйлийг хийсэн байхаа гэдэг одоо архитектор сэтгэж байгаа. Тэгээд өнөөдрийн мөн сэдв болохоор бид нэр гоёл гэсэн зүйлээр ярих гэж байгаа. Тэгээд гоёл одоо хидид үлсэн. Тэгээд эмгтэй хүн тий одоо ер нь одоо хүмүүс гоёлыг хэрэглэдэг. Тэгээд хэрхэн яаж гоёлыг хэрэглэх юм? Хизээ энэ гоёл гэж ер нь анхнаасаа байсан. Тэгээд энийг одоо хэрэглэснээр хүн яаж өөрчлөгддөг юм гэдгийг одоо хамтдаа хэлэлцээ ярилцъя. Тэгээд мөн сөрөг тал, давуу тал, тэгээд хэрхэн зөв одоо гоёлыг та хэрэглэх юм бэ энэ? Ямар ямар гоёлууд хүнд байдаг юм? Ямар гоёланд хүмүүст байвал цохилтой юм гэдэг талаар бид нэр ярилцах байгаа. Тэгээд хэдүүлээ ямар ч юм сэдвээ одоо хэлсэн учраас бид нэр та бүхэнд нэг сайхан дууг зориулах гэж байна. Тэгээд өнөөдрийн маань ягаад нэгэн дуу зориулж байгаа. Бид нэг дуу бэлдсэн болохоор одоо нөгөө 100 сарын баяр болж байгаа. Крисмас болж байгаа учраас та бүхэнд тийм 100 сарын баярын тухай нэг тийм дуу хөрөж байгаа. Тэгээд та бүхэн мөн сонсоо. Дуугаа хүлээж аваарай. Тэгээд та бүхэн таалагдах байхаа гэж байна. Yourself a merry Christmas. What's your heart in mind? One now all our trouble will be out of sight. Yourself a merry little Christmas. Make the Yuletide gay. From now on, our troubles will be miles away. Golden days, happy golden days of yours. Faithful friends who are dear to us, gather near to us once more. Through the years, we all will be together. If the fates allow, hang a shining star upon the highest bough, and have yourself
a merry little Christmas now. Faithful friends who are dear to us, gather near to us once more. Through the years, we all will be together if the fates allow. So hang a shining star above the highest bough. A merry little Christmas now. За тэгээд бид дугаар бүлэн сонслоо тавхан таалагдсан байна гэдэг үгтэй байна. Тэгэхээр өнөөдрийн сэдв бол гоёл гэсэн сэдвийн талаар тантай ярилцахаар би бэлдсэн байна. Тэгэхээр та гоёл гэсэн сэдвийн талаар танд юу бодогдож байна? Заавал гоёл гэхэр мэдээж хүний гадаад үзэмжийн гоёлыг та бас бодсон баг. За үгүй бол дотоод үзэмжийг бас бодсон. Гэхдээ энэ сэдвийг эхлүүлэхээс өмнө бидрээ одоо гоёл гэдэг зүйл яг хизээнээс одоо хэдий дүүссэн юм бэ гэдэг зүйлийг бас тий одоо хин их хэрэгэлдэв. Эдгээр асуултуудад бас одоо миний ингээд тавиад бас эхлэх юм зүйтэй болоо тийм. Би гоёлын болохоор үүснэг нь болохоор одоо хүн төрлөктөн үүссэн цагаас эхлүүлээд тухайн цаг үедээ тийм тохирсон гоёлыг хэрэгэлж ирсэн юм байна. За тэгэхээр одоо гоёл гэдэг нь одоо яг одоо тухайн үүссэн цагаас мэдээ зүйлийг алтмаг ингээд зүгээр боловсралцсан гоёд айн зүйтэй болсон байх. Гэтэл тухайн үедээ одоо тохирсон за одоо мэдээж майлангын дэрэс ч гэдэг юм одоо гэхдээ эмчтэйний одоо хувцас за толгойдоо зүүсэн гоёлууд нь те цэцэг байсан ч гэсэн одоо те янз бүрийн юм ааш хэлсэн тийм цэцэг ч юм уу за эсвэл одоо нөгөө гар хөрөндөө ингээд бүгж ээмэг одоо зүйлхнүүдийг янз бүрээр давтаж хийсэн. Тэгээд одоо яг өөртөө тэр цаг хугацаанд тохирсон тэр гоёлуудыг өнөөдрийг болох хүмүүс хэрэглэсээр ирсэн байна. Тэгэхээр одоо манай Монгол бас яг одоо хаттууд те мэдээж тухайн үед одоо маш олон одоо олон жилийн өмнө их гоё бас их гоё дэгжин байсан шүү дээ. Тийм гоё дээ тийм ер нь дээ. Улс орны одоо 17, 16, 100 одоо Европын хаттууд нь амар дэлгүүрийн талаас тийм одоо бид чинь СС плаад гэдэг үг биш үү? Арай биш үү? Ер нь бол бараг л тийм шүү дээ. Тийм юм дэр үзсэн үстэй талаас үзье. Тэгэл им барьсан за одоо магний зоот юм уу тийм торон зоотой барай л тийм айгүй дээ. Бас юм гоё. Бэлли тийм. Тийм. 16 17 дугаар зүний үеийн ер нь уран цохиолыг болохоор хамгийн одоо уран цохиолын оргил үе гэж ярьдсан мөлий. Тэр шиг бас одоо хувцлалтыг маш хамгийн том оргил үеийн хувцлал. Одоогоор болохоор орчин үеийн болохоор 50 60 оныхыг бас нэгэн тийм одоо модны дизайны хүмүүс бодож мэдээ оргил үе гэж үздэг юм лээ. Одоо хараад ихтэй хүмүүс тухайн цаг үедээ өөртөө яг тохирсон тэр гоёлыг хэрэгэлсээр ирсэн байгаа хгүй. Тэгэхээр гоёл гэдэг бол нэгэн тийм дээр үүссэн гэдэг ойлцсон юм лээ. Тэгэхээр угаасаа юу юм да хичнээн одоо энэ он цаг өнгөрсөн ч гэсэн мэдээж тухайд ч гэсэн тэр гоёл гэдэг зүйл тухайн хэмжээтэй байсан л тийм байсан тийм. Түүнээс гэтэл одоо нэг юм одоо юу өнгөрөөл одоо хүмүүс гоёл гэдэг болчихсон шүү дээ. Тийм. Одоо ингээ харах юм бол бидний өдөр тухайн үеийн хүний гоёлыг харах юм бол бидний үед гоёлыг харагдахааргүй тийм төмөрч юм уу тийм сони харагдахаа. Гэтэл тэр гоёл нь тухайн тэр цагта маш гоё байсан. Гоёл одоо тухайн үеийн тэр гоёл байсан байхгүй юу? Тэр гоёл нь олж ирсэн гэсэн. Гоёл нь олж ирсэн. Одоо жишээлбэл ингэ штэ. Одоо нэг 5 жил 10 жилийн дараа одоо жишээлбэл ингэ л нөгөө мод ингэ хэрэгдэж штэ тийм бүх юм өөр болоод тийм усны сэтгэл бүх юм өөр болоод ирэхээр хүмүүс тухайн үеийн гоёлыг хайхдаг. Одоо 2050 онд ч гэсэн магадгүй
мод бутад эргээд хүрээд ирэх гэж юм байна. Тэр үед хүмүүс яаж одоо ямар гоё хэвлэх юм яг бид нар бол мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр 2050 онд тэр хүмүүс одит нэг харсан нь 2015 онд ямар сонирхол байсан бэ? Ямар сонирхол тийм шүү дээ. Тэгэхээр яг тэрэн шиг байна. Тэгээ ялангуяа манай Монгол хаттын гоёлоо одоо нөгөө нэг энэ стана дарагангийн хийцээ гэж хэлдэг шүү дээ. Тэр нөгөө эргэтэй чуулган тийм одоо нөгөө нөгөө ганс тэгээд нөгөө хит хутга тэгээд бүс тэгээл малгай тий одоо тэр малгай байдаг залаа малгач одоо бүгдэрэг гоё амар тэр гоё ирчүүд тий гоё харуулдаг гэсэн. За тэгээл нөгөө дээл хийж байгаа одоо нөгөө нэг материалууд байна шүү дээ. Хорог тий баав дайлан хэрэг тий чи бас тэрний зимна гэж хэлж байгаа юм. За эмэгтэй хүмүүсийн хувьд юм бол одоо нөгөө нэг цул алтан мөнгө тий дарангийн цэн мөнгө гээл цэвэр мөнгө гээл. За тэгээл нэш гоёгой тий нарийн хэсгээ тэр нөгөө эмэгтэйчүүд нөгөө ихнэр гоёл гэдэг ийм гоё толгой мөнгө толгойдөр яаж байлгачихсан гэвэл тий хүндэл амир тий амир тий. Тэгээ тэр гоё их байхад одоо ер нь бас Монголоос их өөр газарнаас тэр их хэлдэг шүү дээ. Гоё гаяр гоё юм шиг санагдав. За тэгээд одоо болохоор хүмүүсийн гоё их өөр болсон шүү дээ. Хүмүүс одоо шир нь болоод нэг тийм одоо ямар нэгэн брэнд гэх юм уу одоо тэр хүмүүс тийм одоо юу болчиход байгаа шүү дээ. Хүмүүсийн бас их амар илтгдэг болсон. Тэгэл одоо брэндинг бодтолтой брэндинг тийм брэндинг брэнд тийм брэндинг одоо брэндээр нь их ярьдаг болсон. Тэгэхээр одоо голдос юм болоод тийм ер нь эмгтэй хэрэгтэй хөөр хүмүүсийг хараад байхад аль алин гоё хэрэгэлдэг. За эмгтэй эрэгтэй хүмүүс огт гоё хэрэгэлдэх үгүй байхгүй шүү. Одоо цаг орчин цаг үеийн хэлэл юм эрэгтэй хүн цаг байна. Одоо утас байна тий. За тэгэл зэнга бүс гэлтэрсэн хэрэгтэй үнэс гоёлтой байж байгаа юм. Иште яг нарийн ярих юм нэлен одоо тэгэл одоо сүүлийн үе чинь бараг дангараад байгаа машин хөртэлтэй одоо юу үсттэй гоёл болчиход байгаа юм. Тийм шүү дээ. Ер нь бас нэг юм бас ингээ өөрчлөгдөв. Тэр гоёл гэдэг зүйл чинь бас их өөрчлөгдөж байгаа юм л та. Тэгээд тэгэхээр бас шууд одоо ингээтэй хүн болсон гоёдөг гэж хэлэхээр бас буруутчихад байгаа юм. Тийм. Одоо ирчүүд чинь тухайд ч гэсэн ирчүүд одоо бүс тэр гаансаар гоёлж тэгэдэл чиргэлж байгаа юмараа их гоёлж одоо хангарч тэгжсэн бол одоо манай залуучууд чинь бас сүлүүд одоо бас янз бүрэл ярддаг болчихлоо. Өөрөө гоёлоо одоо бодож ярьж байгаа юм гэсэн тийм яриач бас байх юм тий. Тэгээд тэр одоо хин нэлээ их одоо хэрэгдэв их мэдээж одоо чинь хин шиг арай илүү хэрэгдэв тий. Тэгээд ихтэй үнц бүх юм эвгэрч байгаа цэнхнүүдээ сахалтай. Тэгэхээр одоо сүүлд эрэхтэй хүмүүс ч гэсэн амжилт хэрэгтэй л дээ. Тийм одоо яг л нөгөө ялангуяа бид нэр ингээд барьдаг байдаг юм хэлээ. Солонгос бол бүр эрэхтэй хүмүүс, эмэгтэй их солонгос эрэхтэй хүмүүс бүр ингээд эмэгтэй хүн шиг ингээд цөөхөн ингэж байдаг. Тийм хадд аяг ингээд мөндөрөө тавьдаг. Мөндөр ингээд тавьдаг юм би ярьдаг. Тэгээд одоо тэр энэ Аз эрэхтэй хүмүүс яг хөө мэдээж одоо эрэхтэй хүний одоо нөгөө нэг одоо тостой сахлын уснаас эхлүүлээд солонгос нөгөө Аз эрчүүдийн илүү их айснаас арчилдаг юм дээр хэмжээ гэдэг боломж байна шүү. Илүү бас за Америк юм уус явуулаад байна. Монгол замхлыг бодвол те манай монгол орчууч юм бол нэг тийм аймаг тэгээс хэлээр амтай ингээс өөр баслаад байгаа бас хайсгүй шүү те. Харин солонгос хүн ихтэй хүмүүсийг тэгээд хайх байх болоо хацсан бид олон нийтийн газар ялгаа байна. Тэгээд бид нар бас яг нэг орчмын амьдарч байгаа учраас бид нарт ингээл гарахад л бас яаж тулч л байна гэдэг юм залхаж харагдчихсан байна. Ингээл нүүр нүүрээс нь харахад л хүмүүс ингээл амтшгүй байна те. За тэгэхээр ер нь энэ гоёл гэдэг зүйлийг одоо хэрэгжилж байгаа юм да ашиг тусна бас мэдээж гарч байгаа шүү дээ. Тийм. Мэдээж байгаа даа ингээл одоо шил эмгтэн үнээр ингээл төгдөж шүү дээ. Ингээл гэрте байж байгаа л шууд ингээл дэлгүүр оролтой хаалбар одоо бодохгүй ч юм уу ингээл өөрийнх нь хэвчээ гарахны ондоо хизээч хүмүүс ингээл гэрээс шууд байгаа гаргаад тууш зөвдэй ч явахгүйсэн. Одоо тийм баг эмгтэн үнээр орончлох төлөвлөлтэй болсон шүү. Тийм. Ер нь бид тэ бас 10 жил байхтай ингээл хийж одоо за нэг дэлгүүр ороод юм аваад ир гэхээр чи гарах гэж бас нэг юм болно шүү дээ. Бас тэр жаа хоц сонраа сольлоо. Би энэ байрны өгтөд өгтөд хаар чин гэдэг ичээл. Тэгээд аль болох юм жоо хүмүүс бас гоёлоод байгаа байхгүй юу. Гэрээ хуцаа тайлцаар бас нэг жоо хайтан болоод гарах гэсэн юм шүү. Тэр ер нь бол хүмүүс нэг юм тийм их болчихсон шүү. Тийм яг тэгээд нэг өгөр хэлэхээр өөрийгөө их далдалтын болоо тэр ингээд яг өөрөө байдаг. Өөрийгөө одоо тий базар одоо ингээд өөрийгөө нүрээ бодоо. Одоо өөрийгөө өсөхийг амжлаа байгаагаас өөр болоо тий. Тэр яг хөө тэр хүнд ингээд харахад их өөртөө итгэх итгэлийн нэг төрөл юм болоо. Төрөлтэй итгэлийн одоо тэр одоо өмсөж байгаа хавц хунаг гоё чимэл өөрөө хангалж байгаа тэр зүйлэр нь бас
ялтчуд төр өөр өөр тэтгэл төр ихтэй бас байгаа. Тэгээд яг нь нийгэмд одоо нийгмийн хүрээнд авах юм бол тэр хүний хил зүйлэр нь дүгнэдэг болчих. Аа. Одоо шилдэл одоо ажлын интервью буюу одоо ажлын ярилцлаганд очихдоо хүн хизээч өөртөө анхаарал тавих болж байна шүү. Ер нь ажлын одоо ярилцлаганд ороход хувцлалт одоо хаалгаар орж ирээд чиний одоо өөрийгөө яаж хөндлөж хөдөлсөн бэ? Чи нөгөө хүнээ яаж хөндлөж хөдөлсөн байна? Аюулгүй том үүсэж байгаа юм байна. Тэр талаар чинь тийм сургалтууд янз бүрийн өгдөгч болсон гэдэг нь одоо тийм тийм бид хэлсэн шүү дээ. Шууд гарт ирэл заавал хараал хатсан зугаа тэгэл ярилцлаганд ордоггүй болсон. Тэгээд тгээ бодохоор мэдээж хэрэг хүний өөрийг одоо яг өөрөөрөө байхаас нь илүү тэр хүний өөртөө хэтгэлтэй байгаад үүдэг. Нэг ихэнхдээ нэг өөрийгөө хамгаалах тийм өөр хүмүүс нь мэдэрч тэ. Тэгэж хавцлах юм ч юм уу одоо мөн бодолт ойл нь байна шээ тэ. Тэгээд одоо бол хүмүүс ингээд бас ойлыг хэрэгтэй өөрөө өөртөө янз бүрийн хүмүүс ойл хэрэгтэй шээ. Зарим хүмүүс бол за миний бол ойл энэ ингээл гойцсан байгаа гэж байж байгаа тийм. Гэхдээ зарим хүнийсийн гойлон тэр хүний гойцсан бас шал өөр юм байна. Тэгэл тохон тэр бас өөрөө гойцсан амьдрал гэж. Тийм. Тэгэл за тухайн үед ингээ хүн харахад зүрх харахад ямар ингийн өсгөө ингээл харах. Нөгөө тэр бол өөртөө ингээ аялах гойцсан. Ингээ байхгүй гойцсан гэсэн тийм хүмүүс байдаг л да. Тэгээд тгээ ботхоор бас мэдээж хэрэг хэрвээ та орчноо мэдрээд цагаа бид нарт таатай гэдэг нь цагаа мэдрээд орчноо мэдрээд одоо гоёхан хүмүүс болно. Таныг бас өөртөө итгэх итгэл үүсгэх юм бол юм болоо. Тэгэхээр одоо энэ гоёл гэдэг энэ хэрэглээ, гоёл гэдэг энэ зүйлийн ашиг тус нь бас мэдээж бас өөртөө итгэх итгэлийн одоо тий өөртөө итгэх итгэлийн одоо өсгөх, тгийж гоё харагдах. За мэдээж одоо таны хэлдэр сая ярилцсан дарахад бол бас л тэр чинь нэг дамжийн шалгуурт нь бас тэр тэнцэж ийнэл гэсэн уг болоо очиж байгаа даа. Тэгэхээр мэдээж бас аливаа зүйл чинь хоёр талтай шүү дээ. Ашиг тус нь байж байгаа. Тий. Гэтэл бас нэг сөрөг тал байгаа даа. Тэгэхээр бид нар тэр сөрөг талыг бас ярихгүй өнгөрч болохгүй. Тий. Баг тий. Тэгээд сөрөг тал нь яг зүгээр би ядхарыг одоо зарим хүмүүсийнхаар одоо бүгдээр ингээд уншиж чахад ер нь одоо загвар загварын хүмүүс ч юм уу тий. Тэрийг нэгтгэх хүмүүс нь одоо хүний хувцлалд нь ер нь бол гурван өнгөл байх хэрэгтэй гэдэг юм лээ. Дээх нь. Оо за. Тий. Тэрнээс ер нь дээшээ өнгө байд байх ёсгүй ингэнэ. Үнэхээр одоо зарим яг зүгээр ингээд одоо жишээ гаргаж ярих чаар тээ. Тэгэхээр заримдаа хүмүүс ингээд өөрийн мэлгүй ойлоо хэтэрлээ гэж. Чи тэр мэлээр үү? Одоо хэтэрхий одоо ирээм ирээм одоо эсвэл тэр талаар нь бас таарч байгаа юм уу? Тий одоо яг тэр нь болохоор зүгээр одоо хөвсний талын хүмүүс тэгж хав тэгж ярьдаг юм байлээ. Тий тэгээд ер нь бол яг одоо энэ юу байгаа юм эн зүйлт за тэгэл одоо чинь одоо аксессуарис гэж яриад байгаа шүү дээ тэ тэр зүйлүүд бас заримдаа хэтэрсэн зүйл юм уу эсвэл тэ эсвэл одоо нүүрний юмнууд хэтэрсэн зүйл юм уу тэ эсвэл одоо мэдээж өөрөө одоо хувцсандаа тохироогүй олон гоёд зэрэг агуулгач юм уу тэр тал нь одоо үнэхээр сүүлийн үед одоо нийгэмд ялангуяа чамаа хүмүүс хувцлал таар чи бие авч явах байдлаар дүгнээд байгаа юм уу чи хичнээн өөр хүн байгаа чиний зүрхчин одоо өөр хүн байгаа чи өөрөө тэгж хувцлаад одоо тийм гоёлыг хэтрүүлсэн тохиолдолд хүмүүс буруугаар ойлгох юм тиймсэр талууд юм болж байна шээ. Тэр бас яг үнэлтэй одоо хитрхийн нэг үед гала хувцлсан байх батэр чин бас нэг хүн харахад нэг юу байдаг шээ тий. За эсвэл одоо бас нэг насандаа нэг тохиолдол насцууг одоо үзсэн байх ч юм уу тэр гоёл чимэлээ хийдсэн ч юм уу. За одоо тэр таны одоо аксессуар гэдэг зүйлээ хэтэрхий. Одоо ингэ чил 13 даа ингээд зүрж хийж юм уу. Эсвэл одоо хүзүүгээр ингээд өчнөө одоо алт мөнгө одоо юу л гэдэг за төр мөнгө бүгдийг халууд ирсэн байвал бас их зохимжгүй. Заримдаа хүмүүс бүр ингээд бүр ингээд агаараад заримдаа одоо сүүлийн нэг энэ нэг сонирхдаг стил гэж өгч хүмүүс үгээр юм хамраа ингээд хилээ цолоох тийм бас амар ингээд яг ингээд заримдаа мага ямар амар ч юм тал хүнөө юу гэж харахад ингээд нүд халтармаар тэгээд ягаад ингээд өөрөө би хайрын бие тийм ингээд юм болгоцсон болоо юм ер нь тэр хүн болохоор өөрөө одоо гойж байгаа байхгүй тийм тэр хүний хувьд болохоор гойж байгаа сонирхдаг зүйлээрээ хүн гойж юм гэсэн байна. Тэгээд одоо гойлд одоо сүүлийн үед хүмүүс яриад байгаа шивээс гэдэг зүйл байгаа даа шүү дээ. Аа, яг л одоо
олон нийтийн танилцах хүмүүс одоо Монгол руу их сүлээд модонд орж ирж байгаа л да. Америк болон барууны орнуудад одоо сүлээд шивээсийг аюул хүмүүс гандардаг. Тэгэл одоо одууд нь одоо нэг шивээс ингээл хэлэх юм бол тэр нь ингээл тэ шар мэдэн дээр нь бичигдээл тэгэл тэр шивээсний талаар түүхэн яригдал өгдөг одоо сүлээд одоо Монголд амиг орж ирсэн байна. Энэ шивээсүүд бас хүмүүс шивээс хэлсэн байна. За тэгэл шивээсний талаар хэн болгоо янз бүр ярьдаг юм. Хурцсан ч байдаг, тохироогүйч байдаг, зарим нь илүү гарцсан ч байдаг, зарим нь дутууч байдаг гэх мэт санагдаж байна. Тэр тухайн хүмүүс бол одоо өөртөө бол тэр гоё л гэдэг нь одоо зүйлээр би өөрийгөө гоё ч юм аа би тэр зүйлээр нь л одоо их хэрэглээд орчих юм одоо тийм одоо таны хэлдэг татуу юм ч юм тийм. Тэр мэдээж яг ашиг тусан байгаа ч гэсэн сөрөг талууд нь байгаа. Тэгэхээр тэгэхээр хүмүүс бас аливаа зүйлийг нэг юм тааруулах тийм нэг юм давааш хийх тааруулах зэрэг тийм тийм баланс гэж ярьдаг тийм. Тэгэхээр гоёлог ч гэсэн бас баланстай тааруулах хэрэглэх нь бас гоё харагддаг юм аа. Гоё гэхээр л одоо бүхэл гоё гэж таар юм уу гоё гэж тийм. Бас тийм үү. Тийм гацар мохон чиг ингээд бүх юмараа гоё болтгүй юм байна аа. Тэгээд гоёлог бас тааруулах хэрэглэх нь хамгийн гол чухал байх юм аа гэдэг. Бас тийм талаар хэлмээр байна. За бид нар одоо та бүхэндээ дараагийн дугаар өгөх гэж байна. Дараагийн дугаар болохоор яг л бас Крисмсийн дуу байгаа. Тэгээд яг Крисмс дуу байгаа. Зул сарын баяр одоо тухгүй боллоо. Одоо тав өдөр зул сарын баяр хийж байгаа учраас бид нэр дараагийн дугаар болохоор All I want for Christmas is you гэдэг дуу. Тийм тийм дуу явах гэна. Тэгээд та бүхэндээ асуусарэ. Одоо би та бүхэн таалагдсан баха гэж тэгэхээр Крисмас болоо. Цусаар одоо хүмүүс амар баяр хөөртэй тийм бидний хэрэглээ амар баяр хөөртэй. Манай студиор өнөөдөр бас уулзаагүй цачигдтай байлаа. Бидээ бас сайхан одоо энэ танайдтай тийм сайхан баярын өмнөх энэ сарнаас баярын тасаа нэг ажиж байгаа. Баярыг дахин өмнөх тасаа нэг очив. Энэдтэй мэрэгтэй сайхан болоо мөрч гэнэ. Тэгэхээр бид гоё л гэсэн сэдвээр ярьж байна. За хэрвээ одоо яг одоо бид нэрийг эхнээс нь үзэж чадаагүй хүмүүс ах юм бол бид гоё л гэсэн сэдвээр ярилцчихъя. Тэгэхээр сая бол яг ерөнхийдөө дандаа гоё гэхээр л одоо мэдээж гоё гэдэг үгийг хэлэн гээд хүмүүс нэг юм мэдээж одоо гадаад гоё үзэн шиг хэрэглээ тэр одоо зүйлээр шууд одоо санаанд одоо бодолд нь орж ирж байгаа. Тэгэхээр зөвхөн гаднах гоё биш. Бид нар бас нөгөө тэр одоо хүмүүс яа сэтгэлийн гол дотоод гоёлыг бас яхаа зүйтэй болоо тийм. Эсвэл одоо гадаад гоёл гэхээр мэдээж саяны тэр бидний хэрэгэлдэг одоо аксессуар ч юм уу. За одоо нөгөө өсөж үсээ хувцлалт ч юм уу. Тийм тийм. Тэний одоо бие авч явах болоо. Тийм олон нийтийн газар бие авч явах болоо та. Мэдээж зэрэг энэ нь таныг чиндэг нэг тийм гоёл аа. Та нөгөө зарим нэг тийм хүн байдаг ч нэг тийм сэтгэл татсан. Хахад ингэж нэг тийм хүү ингээд харахтаа ямар ч гоё юм бэ ямар хөөрхөн юм үзсэнтэй би бүгд хүч гэсэндээ нэг хажууд нь байгаа л юм юм яриа л юм аа тийм юм байдаг. Тэгээ чим хүмүүсийг харахаар ерөөхдөө бас ингээд мэдээ сэтгэлтэй гамгүй байлтай тийм тэр хүмүүс бас олон юм бэ хөө зүг авч чаддаг хүмүүс байгаа. За дээрээс нь бас харилцаа бай. Тийм харилцаа тийм тэр хүмүүс бол бас их гоё тэгэхээр гоё шүү дээ тийм. Тийм зэрэг гоё шүү дээ. Тэгээд хамгийн гоё гоёлыг болохоор би энэ зүйлээ хийж авсан. Тэгээд энэ зүйл болохоор ямар ч үнийг аймаг гоё явуулдаг. Тэгээд ингэж хүү энийхэр үүсдэг шүү дээ. Тийм үү? Байгаас зарим хүмүүс бүр энийх хүү чим өөр юм уу? Энийхэр ийм болд юм уу гэх тээ. Тэр нь энийж байгаа өөр нь муухан харагддаг. Энэ зүйл болохоор бас энийг хүмүүс гоё байх бас хүн байж байгаа гоё гоё юм болоо гэж боддог. За тэгэл үнэнгээсээ бас хүмүүс байдаг шүү дээ. Байж байгаа нэг өөрийнхөө тий хинц байрцлуу гэсэн нөгөө үзэх хэрэгтэй. Үнэнд ашгой чөлөөтэй хэлбэрчлээ тэг илэрхийлж чаддаг. Тэр нь хамгийн гол нь нэг болгосонгоор илэрхийлдэг. Тий хүнд үүдээ өөрийнхөө үзэх хэрэгтэй. Одоо тодорхой маш багсан илэрхийлдэг тиймээс бас гадных гоёд орж байгаа. За тэгэл бидний түрүү ярьжсаа бас үүнийг гоёл хийм гэдэг хүмүүс ч малгайгаар гоёдэр бас нэг зөвхөн амжилтсэн юм даа. За аксессуараас хөвцлөлт байна. За ихтэй юм бол ихтэй юм гэсэн хөөх юм хөвцлөлт байна. За тэгээд түрүү ариф команд дурдсан сэтгэлийн гоёлц боллаа. Тэгээд тэрийг хэрэг та бүхэн мань мэдж байгаа бол одоо дэлхийн нийс болон тий одоо Улаанбаатарын нийс гэдэг нь Европын нийс гэж бүх нийстэд шалгаруулахад тухайн орны нийсийг одоо
үнэлэмжтэй хүнийг ямар үзүүлэлтээр шалгаруулдаг юм бэ гэхээр зөвхөн л одоо тэр эмгэлтэй хандаг гой сайхан гой бие хаалтаа бие хаалтаа тийм үнэхээр одоо бас хүнийг хармаах юм гэдэг нь болов уу тийм эмгэлтэй болохоор шалгаруулдаг юм шиг тийм тэр болохоор үнэхээр тэр хүн бас хэр зэрэг хүмүүлгийн ажил хийсэн хүн юм бэ тэр хэр зэрэг сэтгэл зөрөгтэй хүн юм бэ тийм тэр хэр зэрэг сэтгэлийн гоёлтой хүн юм бэ гэдгээр бас ингэ шалгаруулдаг болов уу гэж боддог. Тэгээ энийг шигсэл яасан юм чи зөв үгүй боддог. Тэгээ одоо дэлхийн олон өөрийнхөө заавал одоо шил Монгол бас тэр тэр юм ихтэй заавал Монгол одоо дэлхийн улс руу гараас мэддэг биш. Монгол байгаа Монгол хүмүүстэй тийм үү. За тэгээд ойрхон байгаа одоо зөндөө хүмүүс байж байгаа юу гэж болсон тийм. Тэгээд тэр зүйлүүдийг ингэ хардаг. Мөн тэгээд тэр дотор чинь одоо сүүлд авиас гэж ямар чи. Одоо бие авч явах байдал тийм. Тэр олгын хажууд бие яаж авч явж байгаа. За тэгээд тэр одоо хүний айкуугийн шалтгаан байгаад тэр ихтэйг одоо тэгээд асуухан хараад тийм. Мэдлийн тийм мэдлэг болж байна. Тийм мэдлэг болж байгаа. Тэр олон хүмүүсийг тэр олон шалгаруул үзүүлэлтийг одоо харж ийж за тухайн эмгтэй энэ олон үзүүлэлтийг хэрэгсэн учраас чамаа дэлхийн мэс болголоо гэдэг дээ тийм. Тэгээд ерөн одоо ингээд харж байхад сүүлийн үед юм ганцаараад байгаа нэг нь Facebook social media манай Монгол залуучууд аюул тийм хүмүүлгийн зөвлөхийд өгсөн амар хэрэгтэй. Одоо ялангуяа энэ шинэ жилийн баяр алдсан байгууллагууд одоо оюутан залуучууд маань шинэ жилийг тэмдэглэж байгаа энэ үед зарим нэг одоо хэсэг залуучууд маань ямар шийдвэр гаргаж байна гэхээр ерөөсөө энэ би шинэ жилд авахгүйгээр за хэдэн найзууд нэлээд одоо шинэ жилд зориулах мөнгөө сайн үйлсээ аюул зориулах гэж байна. Тэгэхээр одоо бүгд болж чадахгүй байгаад одоо асрамжийн нэг зүйл үү. За гэр хороод мэдээж одоо уучлалаас мэдээж өгдөг гэдэг нь байлгүй гэдэг. За тэгээд тийм одоо нэг юм одоо боломжгүй айлхуд байгаа гэдэг. Тэр бол авчаад төлчихөөс. Дээрэс нь одоо нэг дөрөв тоолоо мэдээ байлгийн гэр цэсаа байгаа. Тэр аюу гоё төлөв гэж байлгийн ингээд цэсэж өгөө, лацж өгөө, хашаа хавгаа ташид байгаа юм байна. Тэр бол бас хурцсан дээр мэрэгчлэрээ бас ийм зүйлүүд хийж байгаа. Олны танил хүмүүс маань одоо энэ жил бид нэг цингэл гээд гэж хэлсэн. 2016 бүлэг бүлэг 2016 гэсэн үг. Тэр айны яваад байна шүү дээ. Тэгээд хүмүүс ингэж мэддэг боломжоор 2016 дөрвөөс дээш одоо мөнгийг хандивлаад тэгээд тэр хүмүүс бүлэг авчих болно болж байгаа. Гэхдээ одоо сайн үйлсийн зүйлүүдийг мэдж хийж байгаа. Тэр ашгүй сошиал медиас төгсөө гэдэг энэ би аюул дуртай байдаг. Тэрийг бас хүмүүс харж шиг зөв жишээгээр хүмүүс хараа. Зөв зүйлийг зөвхөн урайлж байгаа юм. Тэгээд мэдээж энэ сошиал медиагаар бол буруу зүйлүүд сайн зүйлээс илүү их тардаг. Саар одоо сайн зүйлээс илүү саар зүйл байдаг учраас бас энэ сайн зүйлүүдийг манай залуучууд Facebook болон сошиал медиагаар би одоо бастаа шир хийгээд үзүүлээд тэгээд энэ зүйлүүдийг бас тараагаад бүгд оролцох нь чухал юм байна. Тэгээ яг одоо энэ нэг сайн үсгийн аян одоо ийм зүйлүүдийг ярангууд ер нь бол манай дэгжин зүрх нэвтрүүлэх бас ер нь бас их том зорилго нь бол тийм байна шүү дээ. Энэ тархаж байгаа одоо амьдарч байгаа манай монголчууд маань заамаа монгол охтууд маань ээжүүд эмэгтэйчүүд маань ер нь яванда бид нэг хэдий хол байгаа ч гэсэн бид нэгдэв одоо нийгэмд эмэгтэйчүүдийн тэр дуу хоолойгоо нийгэмд өөлгөр дураал болох тийм одоо үйл ажиллагаа бүгд ондоор нь одоо зохио яа хамтдаа суралцгийн нэгдий за Монголтаа бас гадаадтайгаа одоо бид нар чинь бас одоо Монголынхаа төлөө одоо хийх хүсэл байна гэдэг бас яванда бид нар хийх гэсэн том зорилгыг бас бид агуулж байгаа. Тэгэхээр та одоо манай нэвтрүүлгийг үзэж байгаа бидний энэ зорилгоо дотор хамт нэгдэж бидрэ хамтдаа бас Монгол улсынхаа төлөө, тэр бүтсэн хүмүүсийн төлөө, ээч нэрийн төлөө, охтуудын төлөө, гэр бүлийн төлөө бас хамтдаа энэ одоо сайхан сайн үйлс аяймуудыг хамтдаа зохион байгуулъя. Тэгэхээр та бидтэйс холбогдорой гэж уриалмаар байна. Тэгээр байна. Тийм шүү. Тэгээ сэтгэлийн одоо сүүлийн үеийн сая нэг Facebook дээр ялж байгаа юмдыг ярьсан шүү дээ. Энийг юу нэг яагаад ярьж байгаа нэхэр энэ хүмүүс их сэтгэлийн гоёлыг өмсөн хүмүүс юм байна гэж ярьж байгаа. За тэгээ сэтгэлийн гоёл дотор мэдээж яриг одоо хүмүүсийн төрөнд нь болоод дээр цаашаа сэтгэлтэй хэрэгөө сэтгэлийг мөлчөд явдаг. Одоо шадраа зүрх. За тэгээ дараахан зүрхтэй тэгээл одоо үнээр энэ хүн бас тасчих яа гэсэн тэр өөрийнхөө чинь одоо чин сэтгэл гэсэн айгүй олон зүйлүүд энэ сэтгэлийн гоёлыг багтааж байгаа багтааж байгаа хаа гэж би бодож байгаа. Тэгээд альвай зүйл ер нь одоо тийм ямар ч их жижиг томж бай, томж бай жижиг ажлыг хийхдээ сэтгэл зүрхнээсээ хийх юм. Тийм сэтгэлийн багтаа хүмүүж хад авч байгаа. Олон зүйл хийхдээ одоо түүнээс зүгээр нэг ингээд хийгээд орчихъя. За нэг хідэн дөрөв ахын төлөө хийчих гэхээсээ илүү ямар ч албан тушаалтай зүгээр л энгийн цэвэрлэгч зүрхлэгээр одоо
ажиллах сэтгэлээс эхлээд ямар тэнцвэр орчныг бүрдүүлэх үү гэхээс гэдгээс эхлүүлээ. Тийм. Үнэхээр яг хүн болгон алуу зүйлс ихтэйэр одоо чинь үнэхээр чинь сэтгэлээсээ бас гэдэг ахын одоо тийм ялангуяа бүрэн одоо хүмүүнлийн ажлыг даашны үүс гэдэг аа тийм сайхан үүс гэдэг аа сайн үүс гэдэг аа энэ зүйлийг хүмүүс үүрэг гэж ойлгохоос өгдөг тийм. Мэдээлэл хэлбэр нь илүү чухал юм шиг. Тэгээд баяр хөөрийг үзэрдэг юм шиг хүн хийж байгаа хүн ч гэсэн өөрөө. Тэгээд яг тэрнээрээ та нэг зүйлийг сайнаар хийх нь та бусад өөрийнхөө ард байгаа магадгүй та томж хэлж мэдэхэд тэр олон хүмүүсээр өөрөө ч хэлдэг юм байна гэдэг зүйлийг байгаа гэж бодчих. За тэгээд түрүүн бол бид нэг их зохимжгүй гоёлын талаар ингээд дурдсан байгаа. Тэгээд мэдээж хэрэг одоо цаг үе өөр болоод тий одоо сүүлийн үед бол ялангуяа юм уу нөгөө тэр нэг болоос ойлж байгаа тэгээд яг энэ цагтайгаа гоёшгүй бас их мэдлэг боловсралтай бас их сэтгэлийн давлыг өмссөн тэгээд би бас нөгөө нэг мамис Корея гэдэг төр байдаг. Мөн Монгол байгаа бас мамис өдр гэдэг тийм группүүд өдр хөвгөөш одоо сошиал медиа тэгин дээр бас ээж нэр амар гоё юм аян яваалдаг байхгүй. Монгол байгаа тийм боломжгүй байх юм уу гэхдээ юм байгаа юм шиг. Тэр нь үнэхээр бас аян гоё байдаг. Өргөжлүүдээ бас манай ээж нэр бас үнийгээ бас хийх баха гэж би тэр боддог. Тийм шүү. Тэгэхээр мэдээж бид нар одоо гоё гингүүд зөвхөн гадаад гоёлыг ярих биш. За хүн дотроос хэрхэн гоё гэрэлтэйч тэр гоёлыг өмсөнтэйгээр сэтгэлийн гоёлыг бас тав хүнтэйгээ хуваалцаж ярьлаа. Тэгэхээр та энэ бүх зүйлийг сонсоод хүмүүс манаас бүгдэж одоо яг одоо шууд холбогдож чадахгүй гэсэн дотроо нэрээ тийм шүү. Одоо сэтгэлээ гоё, сэтгэлийн тэр цаад байгаа тэр дараа зан чанараа дараа тэр гоё зүйлс тэр гоё гэдэг зүйлийг бас одоо нэр тийм шүү гэсэн тийм санаа бас тийм бодлого шриг одоо тийм бодлыг бас бодож байгаа хэрэг гэж найдаж байна. Тэгээд гэдэг хүмүүс бүр ялангуяа ээжүүд тийм цаанаасаа нэг тийм өнгөрөнгүй тийм ариун тийм бас өөртөө байдаг гоё байдаг шүү дээ. Тэгээд угаасаа ингэ цанцаа байхласаа тийм байдаг гоё шүү дээ. Өөртөө ингэдэг тийм хайртай. Зөвлөн өнгөрөнгүй тийм угаасаа цанцаа байдаг. Тэгээд цогцол зөв тариалаад сэтгэлийн гоёлыг өмсөх нь эмгэгтэй хүний одоо гаднах гоёлоо гаднах одоо өөрийнхөө байж байгаа гоёлоос сэтгэлийн гоёлтой тааруулах нь энийг улам одоо үйлчлэлтэй дур болоо хүний сайхан эмгэгтэй тэр гоосон эмгэгтэй болох байх юм байна гэдгийг одоо бид нараас өнөөдөр их нэвтрүүлээ тань хэлхийг хүслээ. Тэгээд та бүхэн бидний зөвлөмжийг аваад дараа дараагийн зүйлс бидэртэй харилцахтаа ямар нэвтрүүлгийг энэ тухай бид нар бас сонсвол ямар одоо бид нар бас сэдвэр хэдүүдэ ялцсан хөсөлтэйг астаа бидэнд ирүүлж болно. Тэгээ өнөөдөр болохоор одоо энэ 7 оны 5 өдөр 25-ны өдөр байгаа. Тэгээ 25-ны өдрийг Christmas буюу зуул сарын баяр гэж тэмдэглэдэг байгаа. Тэгээ зуул сарын баяраар одоо хүмүүс бид эндээ сэтгэлийн үгээр хэлээд баяр хүргээд бас бэлэг ингээд сэлцдэг байгаа. Тэгээ битгаар болохоор бас ингээд бид эндээ миний хувьд ингээд арик бэлэг бэлдэж ирсэн байгаа. Тэгээд ямар ч байсан арик хата 2016 он үрчимтэй сонсон бүхэл цагаан төсөлдсөн илүү сайн бэлээсээ тэгээд 2016 он 15 оноос эхлээд бэлдэж байгаараа их зүйлийг бүтээгээрээ хамгийн гол нь амар амгалан байгаасай. Тэгээд 2016 он хоёлоо бас илүү олон сайн хөтөлбөрийг бас үзэжтэй бүрхий төлөө. Тэгээ энэ дээр бас бид яг тэгээд болохгүй зүйл байх юм бол та бүхэн бас төсөл дэмжээрэй. Тэгээд ямар ч хэсэн нэг банк болж ажиллаж байгаадаа маш их баяртай байгаа. Тэгээд энэгээрээ дамжуулаад бид бас би нэг олон сайн таньж мэдэх улам илүү өөрсдөө мэдхгүй зүйл өгөх нэг баха гэж хүсэж байгаа. Тэгээд бас ариф одоо билгөө өгөө. За, Merry Christmas. Merry Christmas. Баярлалаа. За нөө бэлэг гэсэн чинь хүн яах юм аргагүй шүү дээ. Ингээл смайл авсан юм шүү дээ. Өөрөө би ер нь сая зүгээр яриад ингээд ясан болоо. За бэлэг одоо ингээд яасан гэнгүүт чий. Аюу гай инэ гэж их гой баяр хүртэ ойлж ирж байгаа. Тэгээд надад төгсөн тэр зүйл одоо 2016 онд бэлэгдэх болтгоо үнхээр баярлалаа. Тэгээд би бас башгагчтай зориулж бас им грейтинг карт бас бэлдсэн байгаа. Тэгээд энэ хүү картыг болохоор би
яагаад одоо энэ хүүхэдтэй сонгож авсан бэхээр энэ бол Африкт амьдардаг одоо Африкт амьдардаг одоо хэцүү амьдардаг за хүнс хүнсний төвтөлтэй за мөн өгдөж завж байгаа хүүхдүүдийг одоо дэлхийн бүхэл улс орнд дэмжиж ажиллаж байгаа гэдэг энэ сайн харагдахгүй байж байгаа. Гэхдээ энэ картнда байгаа аягүй хөрхэн зургууд болохоор энэ Африкийн хүүхдүүд өөрсдөө өөрхийн гэрээ зурсан, мод зурсан за юу та болохыг хүсэж байгаа гэхэд ийм одоо Канада болмоор байх, за ийм та болмоор байх гэсэн үүднээс их гой гой тийм өөрхийн гараа зурсан юм бүгд амьдтийн өөртөө бас зурсан ийм нэг хөрхэн би картыг бас тийм ташгэгчтэй гэж бай. Одоо Merry Christmas би одоо 16 онд ч гэсэн улам их амжилт бүтээлтэй баяр хөөртэй. За одоо хүч чадалтай мэрэгүн хантаа за өөр одоо бүхэл одоо сайн сайхан бүхний танд одоо тамаа гэр бүл төсөн гэрөө ёо гэдэг юм хөө одоо картаас тань билүүлээ. За баярлалаа. Тэгээд баярлалаа. Тэгээд Christmas-аа ерөнхийдөө зөв сайраар хүмүүс одоо би энэ энэ нь болохоор бэлэг гэдэг байгаа. Тэгээ энэ болохоор ер нь ямар нэгэн байдлаар бэлгийг одоо хүмүүс ингэж нөгөө сэтгэлийн бэлэг чинь том жижигээс үл хамаарч энэ хүн зөвхөн одоо одоо шиг барь байр зөвхөн онцгой бэлдсэн. Би болохоор яг одоо онцгой бэлдсэн бэлгийг жинхэн бэлэг гэдэг байгаа. Тэгээ би бас та бүхний ч гэсэндээ хорндоо 100 сарын баяраар хэрэв хин нэгэн та хэлмээр байгаа үгөө таас юм ил цагтэр бичиж өгч болно. Эсвэл та уучлаарай ч юм уу тий хайртай гэдэг үгээ өөрийнхөө хайртай бүхнийхээ хүмүүс хэлж өгч болно. 100 сарын баяраар. Тэгээ таны хэлж амжаагүй, хэлж зүрхлэхгүй байсан тий оройтаагүй шүү. Ямар ч үед оройтаагүй таас энэ завшааныг ашиглаад 100 сарын баяраар бас нэгэндээ сэтгэлийн сайхан үгийг хэлээ. Гоё зүйлийг хэлээд бас яг бүтээрийн сайн хийсэн шиг энэ зүйлийг бас хийгээсэй гэж хүсдэг. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэх маань өгөр өндрлж байна. Тэгээд дараагийн 7 оны 2 дахь өдрийн нэвтрүүлгээрээ дахин ирэж уулзцаая. Тэгэхээр бидэнд таамалт өгсөн хүмүүстээ баярлалаа. За бидний нэвтрүүлгийн YouTube-аар манай сайтаар үзэх бүхэл хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бид нэр Merry Christmas. Merry Christmas-аар гэр бүлээрээ найс нөхдөрөө за нэг нэгдээ баяр хүргэе билэлсэн. За тэр ихэр тэр гоё бас бэлгийг бэлдсэн. Тим одоо баяр байгаасай гэж хүсэн ирэж байна. Тэгэхээр би илүү фазар болтой өмнөлөрээ дараагийн 7 өнөө болтой. Баярлалаа.